Хэрэглэгчдийн хүсэлтээр төхөөрөмж шинэчлэх аян эхэллээ. Дэвшилтэт 3.0 төхөөрөмжийн давуу талууд. Хүссэн үедээ кино захиалан үзэх боломжтой. Дуртай нэвтрүүлгээ бичлэг хийн нөхөж үзнэ. Үзэж байсан нэвтрүүлгээ түр зогсоож үргэлжлүүлэн үзэх боломжтой. Оршин суугаа газрынхаа цаг агаарын мэдээллийг хамгийн бодитоор авна. Та энэхүү шинэ төхөөрөмжөө олон төрлийн төлбөрийн нөхцлүүдээс сонгон хамгийн хямдаар аваарай. Супер болон Happy багцын 18-аас 24 сарын гэрээ байгуулан авах. Эсвэл бэлэн төлөлтөөр супер багцын 6 сарын эрхтэйгээр хүсвэл 27% хөнгөлөлттэй үнээр авч болно. Мөн өөрийн ашигладаг аппликейшнаар хуваа төлөх нөхцлөөр авах боломжтой. Аль ч нөхцлөөр авсан 180 мянган төгрөг хүртэлх буцаан олголттой. DDH.